За, тусгай сурвалжлага нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид одоо допингийн сэдвийг хөндөх байна. Допингийн сэдэв бол одоо үндэсний их баяр наадмаас ахуулаад олимпийн уралдааны одоо бүх тэмцээн уралдаанууд дээр байнга цохигддог сэдэв. Допинг гэж юу болох? Энийг одоо хэн яаж оруулж ирдэг? Ямар сүлжээгээр зардаг? За, энийг одоо тамирчин, багш, дасгалжуулагч, эмч нар одоо хэрхэн үздэг? Допингийг яаж шинэчилдэг вэ? Энэ шинжлэх ажил нь яаж явдаг вэ? За, допингийн байгууллага Монголд одоо яаж ажиллаж байна гэдэг энэ бүх сэдвийг базаж нэгтгсэн ийм тусгай сурвалжлагаа одоо өргөж байна. Допинг гэдэг нь тамирчдад биеийн хүч, хурд, тэсвэр сэргэлтийг хиймлээр нэмэх зорилгоор хэрэглэсэн бодис болон аргыг хэлдэг. Манай улс биеийн тамир спортын тухай хуулиа 2024 онд шинэчлэхдээ допинг гэдгийг спортын үйл ажиллагаанд хэрэглэхийг хориглосон бодис хориотой арга болохыг тодотгожээ. Тамирчид дэлхийн допингийн эсрэг байгууллага болох ВАДА-гаас баталсан жагсаалт дахь бодис хориотой аргыг хэрэглэж болохгүй. Олон улсад хамгийн түгээмэл допингууд нь анаболик стероид, эритропоетин, өсөлтийн даавар, сэргээшүүд, цусны допинг байна. Мэдээж тодорхой хэмжээнд тэр стероидын бодисыг хэрэглэнгүүт булчингийн тий масс нэмэгдэнэ, хүч нэмэгдэнэ, одоо яадгийг одоо илүүдэл өөх арилан ч гэдэм үү. Илүү одоо энгийн одоо огт хэрэглээгүй хүнээс бол одоо хүч бяраар илүү болчихж байна л да. Тийм учраас гүйцэтгэл сайжраад байгаа учраас ерөнхийдөө энэ донтуулах чадвар өндөртэй. Хориотой бодисд орж байгаа бүх л төрлийн бодисууд гаж нөлөөтэй. Тэр дундаа хамгийн өндөр гаж нөлөөтэй одоо нөгөө үргүйдэл энэ тэр гэж яриад байгаа чинь S1 ангилал, S0 ангиллын стероид, анаболик стероидууд. Энэ бол нөгөө өндөр тунгаар удаан хугацаанд эсвэл нөгөө давтамж өндөртөө энэ тэр хэрэглэсэн тохиолдолд хоол боловсруулах зам буюу элгийг гэмтээх. За, тэгээд хэдий хэрэглээ нь одоо эрэгтэйчүүдэд одоо байх ёсгүй булчирхай буюу үхний булчирхайг хэт томруулах, эмэгтэйчүүдэд болохоор одоо яадаг эсрэгээрээ сахал ургах ч гэх юм уу. Иймэрхүү гаж нөлөөнүүд их байдаг. Тухайн одоо тэр орсон хэдэн зуун бодис болгон ч өөр өөрийн тусдаа гаж нөлөөтэй байгаа. За, допинг бол шинэ ойлголт, шинэ сэдэв биш. Эртний Грекийн үед Олимпийн наадамд тамирчид хүч тамир нэмэх төрөл бүрийн мөөг ургамлын анд хэрэглэж байсан баримт байдаг. Ромын эзэнт гүрний үед морин уралдаанд морьдод тусгай тэжээл бэлдэж өгдөг байсан ч түүх байна. Өөрөөр хэлбэл спорт үүссэн цагаас допинг хэрэглээ дагалдсан. Харин допинг гэдэг нэршил Өмнөд Африкийн доп гэдэг хатуу ундаанаас үүсэлтэй. 1896 он Бордо Парисын замд уралдааны үеэр Английн дугуйчин Артур Линтон нас барсан. Кокаин, кофеин, стрихнин хольж хэрэглээд уралдсан түүний үхлийг тамирчдын допингийн шалтгаанд анхны үхэлд тооцдог. Дэлхийн 2 дугаар дайны үед герман цэргүүдэд амфетамин, анаболик стероид, сэргээшийн төрлүүд тарьж байжээ. Энэ нь тэднийг тэсвэртэй болгохоос гадна илүү түрэмгий, айдасгүй байлгах гээд чиглэсэн туршилт байжээ. Америк нэгдсэн улсын нисгэгчдийг ч ийм туршилт тойроогүй. 1950-ад он Америк нэгдсэн улсад бодибилдингийн тамирчдын хүрээнд допингийн хэрэглээ эрчимтэй тэлсэн. Бодибилдерүүд булчингийн хэмжээг огцом нэмэгдүүлэх зорилгоор өндөр тунгаар тогтмол хэрэглэж донтоцгоох болжээ. 1970 он хар тамхины эргэлтийг хянаж байсан Итали Америкийн мафийн бүлэг анаболик стероидын зах зээлийг атгаж эхлэв. Тэд бодибилдингийн тамирчдын тоглосон кинонуудыг санхүүжүүлж том булчинтай эрчүүдийг Америк идеал болгосон. Том булчин руу шуурсан эрчүүд Холливудын жүжигчид, загвар өмсөгчид, шоу бизнесийнхнийг хамарсан допингийн зах зээлийг бүрдүүлж чаджээ. 1980 он допингийн үйлдвэрлэл хэрэглээ болоод сурталчилгааны оргил үе байлаа. Нэг талд эмийн үйлдвэрлэл ба зохисгүй хэрэглээ тэлж байхад нөгөө талд спортын шударга өрсөлдөөн, эрүүл амьдралын хэв маяг үгүйлэгдэж байлаа. Алдарт зуутай тамирчдын зууртын үхлийн дараа дэлхийн орнууд спортоор дамжуулаад допингтой тэмцэх ёстойг ойлгосон цонх үе байсан юм а. 1990-ад он Дэлхийн допингийн байгууллага хориотой бодисын жагсаалтыг батлаж тамирчдад хяналт тавьж хатуу хариуцлага тооцож эхэлсэн. Допингийн лувираас болж олон тамирчин медалаа хураалгаж нэр төрөө алдсан. Зарим нь эрүүл мэндээ, цөөнгүй нь амьдралаа алдсан. Дэлхийн допингийн эсрэг байгууллагын. Энэ үйл ажиллагаа бол зөвхөн тамирчин хүнийхээ л эрүүл мэндийг хамгаалах зорилгоор явж байгаа үйл ажиллагаа гэж одоо энэ нөгөө стандартуудыг уншаад судлаад үзэхээр зорилго, хамгийн том зорилго нь тэр. Тэгээд ижил төгс одоо ижил тэгш өрсөлдөөнийг бий болгох зорилгоор л энэ том үйл ажиллагааг явуулдаг. 93 наадам бол эртний Монгол дайчдын тулааны бэлтгэл. Өнөөг хүртэл баяр цэнгэл болгон өвлөж ирсэн өв соёл үндэсний спорт юм аа. Харамсалтай нь хүчит бүх хүчүүд маань допингоос хол байж чадаагүй. Бөхийн цол бай шагнал, нутгийн зөвлөлийн дэмжлэг, хөрөнгө мөнгө, нэр алдрын төлөө элдэв бодис эм тариа хэрэглэсээр удлаа. За бид нар худлаа аж тэрийн танхим дээр хүрч ирээд байна. Өнөөдөр энэ худлаа аж тэрийн танхим дээр Монголын үндэсний олимпийн хорооны одоо бүх гишүүдийн хурал болж байгаа. За хурлын хөтөлбөр заасны дагуу өнөөдөр Монголын үндэсний бөхийн холбоог Монголын үндэсний олимпийн хорооны гишүүнчлэлээс хасаж байгаа. Хассан шалтгаан бол одоо допинг илэрдэг энэ спортын төрлийг цаашдаа Монголын үндэсний олимпийн хорооны одоо гишүүнчлэлээр байлгахаас татгалзаж байна гэсэн үг. Сайн байна. Сайн орж байна. Би тавчгаа яриа. Олимпийн хороогоо хамгаалах хэрэгтэй байдаг. Тэрэн дээр одоо гишүүн холбоодууд нь допингийн асуудал гараад байх юм бол гишүүн холбооноос нь хасах ч юм уу, төлөвлөзүүлэх ч юм уу, сануулах тийм арга хэмжээнүүд авдаг. Өнөөдөр одоо олимпийн хороогоо үндэсний бөхийн холбооноос хамгаалч уу те. Ер нь бол олимпийн хороо бол гишүүн холбоодуудаа дүрмээ дагал гэдэг. Тэр дүрэм дээр дэлхийн допингийн одоо дүрэм журмыг дагаж явах хэрэгтэй. Тэгэхээр гишүүн холбоо нь тэр дүрэм журмаа дагаж чадахгүй, тэрийгэ биелүүлж чадахгүй байх юм бол ингээ өнөөдөр шиг тэр нь нэг асуудал болоод ингээд хянан шалгах зөвлөл дээр ингээд шалгагдаад ороод ирдэг. Допингийн эрэг маргаан дээр шинжилгээ нотлохоо лабораторийн стандарт тамирчдын эрхийн хамгаалалт маш чухал байдаг. Допингийн үндэсний байгууллага Монголын үндэсний олимпийн хорооны хоёр давхарт байдаг. Зүчгээд гадаад харилцааны хэлтсийн дарга нь бид нарт ярилцлага өгөхийг зөвшөөрсөн. Түр утсаар ярьсан баг. Сайн жүжигч даргатай болцсон. Баярлалаа. Бид нар нөгөө өчигдөр ярьснаараа допинг шинжилгээ яаж авдгийг тэрийг тайлбарлах гэж. Бид нар юмуд ингээ бэлтжээ сууж байгаа. За допинг шинжилгээн дээр бид нар ерөнхийдөө хоёр төрлийн сорь цуглуулдаг. Биологийн дийж. Нэг нь хүний тамирчны шээс, өөрөөр тамирчны цус. Тэгэхээр шээсээгээ бид шээс нь аль нь? Энэ томсоо байхгүй шээс нь. Цус нь бол энэ жижиг. Цус нь болохоор юм тусгай температур хадгалдаг юм бортогод хийгээд цусыг аваад А Б саванд хуваагаад бас хийдэг ингээд. Тэгэхээр тамирчин манай ажилчдын хяналтан дор өөрөө энэ савнд эхлээд жишээ нь камерын бичлэг явдаг юм уу? Камерын бичлэг явах байхгүй. За тэгэнгүүтээ хамгийн бага за допингийн хяналтын хуудсыг дөрвөн болон стандартын дагуу бид нар допингийн хяналтын хуудас нэг хүн бөглөж байгаа. А яг шээсийг гэрчилдэг хүн байдаг байхгүй. Гэсэн өөрөө ингэж хувааж хийгээд өөрөө савандаа ингээ хийгээд саваа лацдаг байхгүй. Тийм саваа лацтаж үзэх үү? Тэг. За үзэх үү. Та энийг барьж. За би ингэ барих уу? За. Зүгээр таглаж байна тийм. Чаж. Дахиад дахиад. Одоо онгойлгохгүй үстэй буцаах гэдэг. Буц гацчтай юм тий. Буцахгүй. Энийг Тийм буцахгүй. Лаборатори дээр өөрөө 3 орчим тонны пресс машинаар тагийг нэвдэж онгойлгодог байхгүй. Одоо маш найдвартай сав, маш зузаан шилтэй. Одоо би ингээ хаяа үзүүлээ. Тэгэхээр энэ одоо яасан барьсан юм байхгүй ингээд бүрэн бүтэн байж байна. Ийм найдвартай савар бид нар зөөд. Тэгээ А Б савны дугаарууд таган дээрх А Б савны дугаарууд нүүрэн дээрх дугаарууд бүгд хоорондоо таарж явах хэрэгтэй. Энэ давтагдашгүй дугаарууд. За тэгэхээр энийг шээж шээс солилцоо дараа нь яадаг вэ? Допинг тамирчин допингийн хяналтын хуудас гээд хуудас бөглөдөг байхгүй. Энэ хуудсын эхний нүүрэн дээр бол юу вэ гэхэд эхний хоёр нүүрэн дээр тамирчны мэдээлэл, хэн гэдэг тамирчин шинжилгээ өгсөн. За хаана шинжилгээг нь авсан, хэзээ авсан те. Тэгээ яг шинжилгээний ямар савтай дугаараар шинжилгээ авсан энэ тэгээ бүртгэгдчихдэг. За тэгэнгүүт энийг дууссаны дараа бид нар энэ хувь нь манайд үлдээд энэ өнгөн хувь нь заавал бид нар хадгалах үүрэгтэй дүр журмаараа. За хуулбар хүн тамирчид очоод тэгэхээр лаборатори руу явж байгаа ингэж явд. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байгаа гэхээр нөгөө тамирчны мэдээлэл бүгд нуугдаад далд болчихдог байхгүй. Лаборатори руу зөвхөн шээсний сорьцын савны дугаар л явна. Өөр юу ч хийж байгаа байхгүй. Тэгээ бид нар энэ Тэр шарвал харагдахгүй цаанаа. Харагдахгүй. Энэ өөрөө зориултын цаанаасаа өгдөг цаас нь байхгүй юм. Хоёр талдаа юм юутай ингээд. Тэгэхээр бид нар энэ тамирчдын энэ допингийн сорилтод сорилтон суулгасан үеийн мэдээллүүдийг бид нар ADAMS гэх тусгай системдээ бүртгээд хийчихдэг байхгүй. Тэгэхээр лаборатори энийг харж байгаад энэ мэдээллийн дагуу, энэ юуныхын дагуу систем рүү тайлан оруулчихдаг. Бид нар бол системээр тайлан ирдэг. Одоо энэ сэр шүү дээ. Энэ сэрээр нь давхарддаг сэр юм уу? Үгүй, огт давхарддаггүй. АБ сэрц тий. АБ сэрц. Энэ хоёр зөрөх магадлал ер нь байд юм байсан. Үгүй, энэ чинь ийм шүү дээ, одоо түрүүн хэлсэн шүү дээ. Энэ савнд шээчээд өөрөө хоёр хуваагаад хийж байгаа сав шүү. Тэр яаж зөрөх юм? Зөрж байсан одоо түүх байд. Байхгүй. Одоо Б-гээс шинжилүүлье гэж тамирчид яриад шүү. Тий. Бид нарт Б шинжилүүлсэн тохиолдол одоо сүүлийн 3 жил гарсангүй шүү дээ. Өмнө нь бол одоо юм болбол Б-гээ шинжилүүлнэ гээд л тэгэл мөнгө төлөө шинжилүүлдэг байсан юм байлээ. Одоо би манайх одоо сүүлийн 20 23 оны сүүлээс эхлээд нэг ч хүн Б-г өгөөгүй. Танайхан шээсмээ сольдгоогүй юу? Харин нэг тийм юм яриа. Тийм яриа байна тий. Тийм яриа байнга байд. Яагаад ч юм өмнө байсан юм уу? Одоо ер нь байгаад байгаа юм уу? Бидний ажлыг ингэж хараад байдаг байхгүй. Манай үндсэн ажил чинь тухайн тэмцээнд оролцсон тамирчны байр шагнал амжилтыг баталгаажуулах ажил байхгүй. 24 оноос хойш тий шинжилгээ хүрэж өгөхөд тагнуул цагдаа хоёр давхар ажиллаж байгаа. Хамт явж байгаа ш. Хяналт тэгээд зарим нэг гомдсон хүмүүс байдаг байхгүй. Яагаад ч гомдоод тий. Тэр босвол ингээд бидний энийг хольчлоо, сольчлоо гэж янз янзын маргаан гаргаад нэгтэй амьдралдаа тогтоогдсон юм байдаггүй шүү дээ. Бид нар одоо сүүлийн хэдэн жилүүд бүр ДНК хийгээд эхэлж байгаа. Үнэхээр тамирчин шээсээ одоо солигдсон үзэж байгаа бол ДНК-гаа хийлгэж байна. Бид нар хэрвээ юм ил бодис илэрсэн байх юм бол тэр бодисууд шээсээ 10 жил хугацаанд хадгалж байгаа. Аль улсын энэ лабораторид үзээд байна? За, ер нь бол ВАДА-гийн итгэмжлэгдсэн 33 орчим лаборатори байдаг. А лаборатори болгон бол нэлээд нарийн итгэмжлэл юутайгаар явдаг байхгүй. Тэгэхээр бид нар одоогийн байдлаар хоёр лабораторитой ажиллаж байгаа. За, шээсэг бол бид нар арай үнэ өртөг нь хямд, дээрэс нь дөрвөн хугацаанд хийдэг гэдгээр нь бүгд найрамдах Герман улсын Дрезден хот дахь ВАДА-гийн итгэмжлсэн лабораториор хийлгэж байгаа. Тэгэхээр бид нар 7 сарын 12-нд хариугаа авчаа шинжилгээ сорьцоо суулжаад наадам дээр тэгэнгүүтээ 7 сарын 13-ны оройд лабораторид хүргэх гэж. Тэгээд 7 сарын 13-ны манай Монголын цагаар 7 сарын 14-ний 20 цаг гэхэд хүлээн авчдаг байхгүй лаборатори. Тэгэнгүүт 7 сарын 10 Монголын цагаар 7 сарын 16-ны 20 цаг гэхэд хэрвээ илрээгүй бол хариу нь өчөж байгаа. Цэвэр. А сэжигтэй юм уу бодис илэрсэн байх юм бол нөгөө лабораторийн процесс чинь нөгөө давтан хийж явдаг. Дрездений лаборатори хүргэсэн шинжилгээнүүдийн 99% нь 7 сарын 16-ны Монголын цагаар 7 сарын 16-ны орой 8 цагт хариу шилждэг. А тэгээ зарим шинжилгээнүүд үнэхээр илэрсэн байх энэ дээр давтан шинжилгээ хийж эндээс сэжигтэй ингэж явж байгаа. Тэрний одоо шинжилгээ ирэхгүй удаад байна гэж. Тийм сэжигтэй л гэсэн үг шүү дээ. Харин цусыг болохоор бид нар Солонгос улсын лаборатори хийж байгаа. А нөгөө цусан дээр яадаг вэхээр бид нар цусны дээжийг авчаад 24-өөс 48 цаг дотор нөгөө лаборатори хүрэж өгөх бол цус бүлгэнэ. Тэгэхээр Герман руу хүргэхээр жоохон 48 цагт амждаггүй байхгүй. Тэгэхээр бид нар яах ч аргагүй одоо Солонгосын лабораторийн дээр ажилладаг. За, допинг илэрсэн тамирчид нэг хэдийн өнцөг яриад. За, хамгийн эхнийх нь бол одоо би одоо эмчилгээ хийлгэж ирсэн юм аа. Энийг одоо манай багш дасгалжуулагч эмч уу гэсэн юм аа, тариул гэсэн юм аа гэдэг. Ийм өнцөг хэлдэг. За, хоёр дахь нь одоо би бусдад хорлогдчихлоо, намайг хэн нэгэн ордуулчлаа. Одоо би ерөөсөө ийм огт хэрэглээгүй гэж нэг гүрийдэг те. За, гурав дахь нь гэвэл хэн нэг нь одоо санал болгосон юм аа. Би одоо ерөөсөө энийг ямар нэгэн үйлдэлтэй гэдгийг мэдээгүй гэд. За, ер нь ийм боломж одоо ийм байх одоо боломж байдаггүй гэд. Яг мэддэг улсуудаас нь асууя гэж бодож байна. А мэдээж тийм юмнууд ярьдаг те. Тамирч тий одоо юу гэдгийг нотлогдсон юм бол миний хувьд те яг одоо баримтаар нотолсон юм бол би сонсож байгаагүй. Одоо мэдэхгүйгээр хэрэглэж ер нь байдаггүй одоо мэдэхгүйгээр санамсаргүйгээр гэдэг ч юм уу те. Яг уу допинг гэдэг чинь айгүй осолтой. Зүгээр одоо ханиадны эмэн дотор хүртэл одоо допингийн нэг элемент явж явах үгүйсгэхгүй. Тэгэхээр мэдэхгүй хэрэглэсэн тамирч бол цөөнгүй байгаа. Зориудаар хэрэглэж байгаа тамирчид бол бас байна. Одоо хэн нэгний ятгалгаар би одоо очоод ч юм уу багш нь очоод ч юм уу хүн очоод амруу нь хүчээр хийхгүй бол байх л даа. Тэгэхээр тийм одоо идэж ууж яаж байгаа юм бол өөрсдөө хариуцлагатайгаар сайн нягтлах хэрэгтэй байх гэж бодож байна. Бүр допинг хэрэглээд 4 жилээр эрхээ асуулсан тамирчид бол айгүй цөөнгүй байдаг. Тэд нар болохоор ямар ч хорлогдох боломжгүй юм болов уу гэж надад бол хувьдаа боддог. Яагаад гэвэл тэр нь хоол гэхээс илүү. Тийм тариа бодисоор хийгддэг болохоор хорлогдох ямар ч боломжгүй байхаа гэж бодож. Мэдээгүй байсан чинь миний биед орчлоо гэдэг нэг юм яриад шүү дээ. Тийм одоо бодиттой тийм байна уу? Тэр бол утгагүй асуудал байхгүй. Нэг л өөрөө хэрэглэсэн бол тэгэл одоо яах ч арга байхгүй шүү дээ. Тэр чинь бол уухаасаа өмнө өөрөө дасгалжуулагчаас юм уу, эмч нараас юм уу ингэж асуугаад тэгээ тэд нар чинь бол хэлээд өгнө шүү дээ. Өөрсдөө уусныхаа дараа тийч багшийн буруу, тийм дасгалжуулагчийн буруу гэдэг бол буруу л байхгүй ер нь бол. Тамирчин байхдаа яг л энэ нөгөө улсаас өгсөн эм витаминийг л хэрэглэдэг. Тэгээ бүр задлаад тавьсан усаа хүртэл би эргүүлж уудаггүй байхгүй юу? Тийм үү. Тамирчин хүн ер нь тийм л байх хэрэгтэй байхгүй юу? Өөртөө хэрвээ чамайг чиний найз чинь юм уу хэн нэг нь хорлож боломжтой байхгүй юу? Чи задлаад тавьсан усаа тийшээ 0 ороод ирэх хооронд нэг хүн юм хийчихвэл яах вэ те? Задлаад нэг балгасан бол тэрийг тавиад мартсан бол тэрийг хая л да. Тэгээ дахиад шинэ ус аваад уучих. Бүр одоо тий огт мэдэхгүй юм надаас гэж гайхаж байгаа хүнийг бол бас гайхаж илээ тий. Яагаад гэвэл зүгээр нэг буяны агуул улаан загалмай ч юм оруулж ирээ тараасан бодисууд биш байхгүй тэр. Тариа бол нэг 70 80% шахуу тариа гаргадаг. Тэгэхээр юу гэдэг юм одоо нөгөө самсруугаа тариа тариулж гэж байх те. Биеийн тамир спортын улсын хорооны антидопинг гэх сайт дээр допинг хэрэглэсэн монгол тамирчдын хар жагсаалт байдаг. Эндээс үзэхэд допингийг дан ганц бөхчүүд ч биш. Хүндийг өргөлтийнхэн бодибилдинг, зарим тулааны спортын тамирчид хэрэглэж байсныг та бүхэн бэлгэхнээ харж байна. Тамирчдын дийлэнх нь хүний эрүүл мэндэд эрсдэлтэй анаболик стероид хэрэглэх замаар булчингийн массаа нэмж хүч тамираа шударга бусаар өсгөсөн нь лабораторийн шинжилгээгээр батлагдсан юм аа. Дэлгэцэн дээр нэр нь гарч байгаа тамирчид зохь шийтгэлээ хүлээсэн учраас ингээд орхичээ. Нэг удаагийн алдаагаар нэг насаар нь яллах явдал хэтэрхий харгис үйлдэл болох учраас бид нар зураг хөргийн тавьсангүй. Дэлхийн допингийн эсрэг байгууллага тамирчдад бүх цаг үед болон тэмцээний үед хэрэглэхийг хориглосон бодис аргын жагсаалтыг баталдаг. Энэ жагсаалтад багтсан болох нь допинг. Допингийг олох хэцүү юу? Хүссэн болгон авч хэрэглэх боломжтой юу гэдгийг бид үндэсний шигшээ багийн тамирчдын эрүүл мэндийг хамгаалдаг эмчээс лавлсан. Тусдаа юм бол байхгүй. Яагаад гэвэл тэр чинь өөрөө эмийн бодис учраас бүгд л өвчний эмчлэх зорилгоор л бүтээгдсэн юм бэлтгэлүүд байхгүй. Эмийн санд худалдаалагдаж байдаг. Зүгээр энгийн иргэд бол одоо ханиаданд аваад хэрэглэж байдаг ч юм уу эсвэл гурс хоолой бактерийн сэдрэлийн үед байнга хэрэглэдэг ч юм уу. За тэгэл одоо зүрх өвдөхөд хэрэглэдэг ч юм уу ийм энгийн юмнууд байдаг байхгүй юу. Бүх цаг үед хориглосон эмийн бэлтгэлүүдээс манай Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдээд зүгээр эмийн санд зарагдаж байдаг бодисууд байдаг. Хямдхан. Яагаад гэвэл тэр чинь нөгөө тураалтай хүүхдэд төрөлхийн үргүйдэлтэй тестостерон дутагдaltaа одоо түрүү улчирхай түмсэгний хатин гаршил энэ тэр гээд оншуудтай хүмүүс хэрэглэж байдаг. Эсвэл одоо өсөлт хоцрогдолтой энэ тэр гээд онцлогдсон улсууд хэрэглэдэг эмийн бэлтгэлүүд Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдээд эмийн сангууд дээр эмчийн жороор олгохоор зарагдаж байдаг байхгүй юу. Тэгвэл Олимп тив дэлхийн уралдаанд оролцдог үндэсний шигшээ багийн тамирчид өвчлөл бэртэл гэмтлийнхээ үед допингийн жагсаалтанд багтаагүй эмийг яаж олж авч хэрэглэдэг вэ? Манай байгууллагын хувьд бол жил болгон үндэсний шигшээгийн 26 спортын төрөл дээр эмийн тендер зарлаж одоо манай байгууллагаас эм битүүн чуултаар нь хангадаг гэсэн үг. Тэгэхээр бол яг манай төвөөс одоо холбогдох одоо бэртэл гэмтэлтэй тохирох үз эм тариагаа авч хэрэглэдэг гэсэн үг. Тэгэхээр энэ манай төвөөс өгж байгаа бүх эм бодисууд маань бас олон улсын допинг эсрэг байгууллагаас шинжилэн гаргадаг 20 бодисын жагсаалтанд багтаагүй ийм төрөл бодисууд байдаг. Гэхдээ тамирчдад допингийн төрлийн эм тариа оруулж ирж зардаг, илрүүлэх шинжилгээнээс өмнө допингоо биеэсээ хөөх арга чаргыг зааж өгдөг хүмүүс мэр сэр байдгийн гэнэ. Турк, Казахстан, Оросын холбооны улс, Таиланд Энэтхэгээс ганцгаар оруулж ирж танилын сүлжээгээр зардаг гэх. Эрэлт дагасан хууль бус ийм бизнес тамирчдын хүчний бэлтгэл фитнесийг дагаж тэлж байна. Урд нь бол нэг за нэг 10 хүний хэрэглээ, 10 харьцаа, 10 хүний хэрэглээний юм гэсэн. Одоо бол чемодан чемодан орж ирдэг болсон шүү дээ. 2024 25 онд гэхэд чинь МИАТ-ын онгоцыг зарж чемодан бүтэн чемодан зүрэн допинг зааж байгаа баригд зөөж уучаад баригдсан шүү дээ. 2025 оны 10 дугаар сарын 28-ны өдөр Чингис хаан олон улсын агаарын боомтоор Стамбул Улаанбаатар чиглэлийн нислэгээр зорчиж ирсэн Бүгд Найрамдах Турк улсын иргэн улсын хилээр Дэлхийн допингийн эсрэг байгууллагын хориглосон жагсаалтад багтсан 13 нэр төрлийн нийт 29 мянган таблетик 4100 ширхэг сэргээшийн төрлийн эм тариаг хууль бусаар нэвтрүүлэх гэж байсныг хяналт шалгалтын явцад илрүүлжээ. Илэрсэн бодисуудын зарим нь хүнд хэрэглэхийг хориглоно гэсэн анхааруулгатай хүний эрүүл мэндэд ноцтой хор нөлөөтэй болох нь тогтоогдсон байна. Үнэхээр нийтүү одоо тэр ингээд Бид нар тэрэн дээр нэг хүчний байгууллагын юугаар гарсан 300 орчим сая төгрөгийн допинг. Үнэхээр яг ийм юм байна уу юм сүлжээ? Сүлжээ байгаа. Тий, сүлжээ байгаа. Байдаг л хэлгүүд одоо бодвол одоо яадаг юм бол бүү мэдсэн. Сүлжээ гэж юм байна уу? За ер нь бол байгаад идэм шиг байлээ. Тий. Аль одоо спортын чиглэлээсээ илүүдэлхүүд одоо оруулж ирээд тэрийг. За зүгээр яг өмнөх кейсүүд дээрээс одоо өмнөх одоо бид нарын шийдвэрлэсэн кейсүүд дээрээс хараад байхад бол ер нь бол дандаа юм бөхчүүдийн хувьд бол хүчний бэлтгэл хийх тал дээр энэ асуудлууд гарсан байгаад байдаг. Тэгэхээр тэр зүгээс л байгаад идэм болов уу гэж хараа анзаарагддаг. Fitness power-ын чиглэлээсээ гэсэн үг тийм. Ер нь бол тийм. Тийм сүлжээ бий болчихоод тэгээд тэр чинь бол асар их үнэтэй шүү дээ. Үнэтэй зардаг юм гинлээ. Нэг юм гэтэл одоо юу гэсэн бараг л сая гаруй төгрөгийн чиглэл хамгийн багаар бодоход. Эсвэл миний хувьд бол ерөөс сонсож байгаагүй. Үнэхээр одоо олон хүмүүсийг одоо хохироож байгаа энэ чиглэлийн одоо нэлээ хүндрэлтэй асуудлуудын нэг ээ. Зардаг сүлжээ ер нь аль чиглэл рүү та нэг дөхүүлээд ер нь сонсон дууснаас гэж. Ер нь одоо энэ одоо фитнесээр хичээллэдэг хүмүүс л гэж би ер нь нуулгүй хэлэхэд ер нь бол тийм л байгаа шүү дээ, Тийм яриа гараад байна тий. Тий, ер нь аягүй их гардаг. Тэгээд одоо хүн болгон л мэдж байгаа шүү дээ, тий. Тэгэл манай бөхчүүд хүртэл одоо худалдаж авч байгаа нь одоо тэгэл дандаа тийм фитнес одоо тиймэрхүү одоо фитнесийн багш нар ч гэх юм уу одоо тиймэрхүү хүмүүсээс л ер нь за нуулгүй хэлчлээ одоо яах вэ тийм үнэн юм чинь угаасаа. 2025 оны 3 дугаар сар Эрүүгийн цагдаагийн албаныхан гараар татах хүчний дэлхийн цомын аварга Иратыг Баянзүрхт өргөдөх фитнестэй допингийн төрлийн эм бэлдмэл тамирчдад худалдаалж байхыг илрүүлэв. Тийм шүү дээ. Тэр чинь допинг зарж байгаа үйлдэлтэй баригдсан юм шүү дээ. А тийм үү. Тэгээ допинг зарлах үйлдэлтэй барь одоо хэрэг нь шүүхдээр очиж очив. Тийм юм шүү дээ. Тэр чинь хэр хэмжээний допинг зарцсан юм бэ? Бидний цагдаагаас өгсөн мэдээлэл дээр 8 кг ч лээ дээ. 8 кг. Тий. 2025 оны 4-р сар цагдаагийнхан хүндийн өрөлтийн шигшээ багийн дасгалжуулагч Хосбаяраас Only for Russian National Team гэх допингийн тариа болоод эм их хэмжээгээр хурааж бусдад зарж байсныг илрүүлэв. Хосбаяр Ират нар нь Монгол улсад бүртгэлгүй эмийг хууль бусаар хилээр оруулж ирж худалдаалснаас гадна мөнгө угаасан хэрэгт яллагдагчаар татагтаад байна. Уг хэрэгт үндэсний бүхийн цолднууд мэдээлэл өгсөн бөгөөд худалдан авч тэдний заавраар хэрэглэж байснаа хүлээсэн юм а. Спортын арбитраар допингийн асуудлаар маргаан хийсэн цолоо хураалгасан бөхчүүд эм тариа авч байснаа мэдүүлжээ. Шүүх гэм бурууг тогтоогоогүй боловч уг мэдээлэл хэдийнэ олон нийтэд ил болсон юм а. Нөгөө алдарт тэр дасгалжуулагчтай холбоотой болсон шүү дээ. Бөөнөөр эдэрч баригдсан шүү дээ. Тийм. Ямар ч Хосбаяр гэдэг нэг Аа нэг дасгалжуулагч байгаа. Алдарт эд нар хамтдаа бөөнөөрөө баригдсан. Тэр нь хоорондоо ингээ бөхчүүд зардаггүй. Аа магадгүй. Тий. Үндэсний бөхөөс одоо допинг шинжилгээ авах ямар шаардлагатай ингээд тий. Тэрэн дээр одоо юу гэж хэлэх вэ? Одоо за үндэсний бөх өөр их онцлог спорт л доо. Их онцлог. Яагаад гэхээр үндэсний бөхийн спортын хичээлж байгаа улсуудын тодорхой хувь нь их спортын заавал харьяалалтай явдаг. Эсвэл их спортод дамжиж орж ирдэг. Одоо манай Дархан аварга Батзүрийг гаралт. Жүдо, самбо, чөлөөт сонирхчийн спорт тий. Хавгэрэл зааны хар тий. Чөлөөт. Батмагнаа Арслангар чөлөөт тий. Ингээд яагаад гэхээр тодорхой хэмжээний тамирчид нь одоо ч гэсэн үндсийн бөхөр хичээлээс гадна олон улсын тэмцээнд явдаг, олон улсын хэмжээний их спортын тамирчид байна. За тэгэнгүүт бид нар үндсийн бөхийг допинг хэрэглээ, допинг шинжилгээ авахаа больчихоо гэж хэлчих юм бол тэднийг яах юм болчихоод байгаа байхгүй. Нэг ёсондоо их спортоор хичээлж байгаа бол та нар болохгүй шүү. А их спортоор хичээлдэггүй нөгөө та нар дураараа бай гэдэг ийм ялвартай байдлаар хандах учир дутагдaltaй л да. А дээрэс нь энэ допингтэй тэмцээн Монгол улс чинь 2002 оноос хойш яваад байгаа шүү дээ. Хуульчлаа янз янзаар л үзэж байна. Алдаатай ч оноотой ч юм уу. Тэгэхээр хуультай бид нар журамтай, дүрмтэй болохоор энийг одоо юу гэдэг үндсийн бөхийг гаргана гэдэг бол одоо хэцүү л байна. Монголын үндэсний шигшээ багийн одоо тамирчид. Жил жилийн одоо уралдаан тэмцээндээ ороод допингийн шинжилгээг бол өгөөд сурчихсан. За жилд бараг 3 4 ч өгж байгаа зарим нь. А зарим нь 20 өд өгдөг тамирчид байдаг юм байл шүү дээ. Энэ тамирчид бол ингээд допинг гэдэг бодисыг танин мэдээд холбоот нь үйл ажиллагаагаа сайжруулад багш дасгалжуулагч нь ажиллаад энэ хувийн сахилга батаа сайжруулад ингээ явбал энэ допингийн шинжилгээ тэр одоо бүдрэхтэй энэ хорт бодисоос өөрийгөө хамгаалахад бол гайгүй байх гэж бодож байна. За гол юм бол одоо энэ манай Монголын үндэсний бөхийн одоо асуудал байгаа тийм. За үндэсний бөх одоо жилд бол наадмаар л өгж байгаа. За зарим тохиолдолд одоо наадмаас нэлээд хоногийн өмнө ийм түүвэрчсэн байдлаар авч байгаа юм байлээ. За энийг бусад тамирчид шиг, бусад спорт шиг жилд одоо дор хаяж 2, за ер нь 3 4 те авдаг болчвол допингийг одоо луйвардах те допингийн шинжилгээг луйвардах юм боломжгүй болно. За энэний сайн тал гэж байгаа. Сайн тал бол тэр тамирчны эрүүл мэнд амнаас аврагдана. За цаашдын одоо буруу одоо жишгүүд тогтохоос бас сэргийлнэ гэж ийм гаргалгаа байгаа. За энэ гаргалгааг допингийн үндсийн байгууллага бөхийн холбоо хоёр бол ярьж байгаа юм байлээ. За энийг шийдэхэд мэдээж төсөв хэрэгтэй. А энэ гурван асуудлыг шийдчихэж үндэсний бөхийн спорт одоо энэ допингийн аюулаас аврагдах нь байна. Тусгай сурвалжлага нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна.